Сайн байна уу? Та бүхэн шинээр гарч ирэх нэг NFT төслийн довчон танилцуулга хүрэхэд би бэлэн болоод байна. А бас бичлэгийн төгсгөл нэг giveaway мэдээлэл байгаа шүү. За, шинээр ямар төсөл гарч ирэх вэ гэхлээр энэ маань Golden Bros гэдэг төсөл байгаа. Энэ Golden Bros гэдэг тоглоомын хөгжүүлэлтэн дээр Net Marble гэдэг компани сүүлийн 2 жилийн турш ажиллаж байгаа. Net Marble ямар компани вэ гэвэл магадгүй та Same Deadlessness гэдэг аниме үзчихсэн баг. Энэ аниме гарах үеийн тоглоомыг хөгжүүлсэн тим компани ба. Мэдээж Binance-д хамтжсан баг. За, тэгэхээр тоглоом бол ингэхэд гарах үеийн Overwatch гэсэн үг. Бас утгуу комиссий болгоно гэдэг. За, хамгийн гол зүйл нь энэ NFT 4 сарын 27-ны өдөр Binance Marketplace дээр анхны арилжаанд бийлдэх байгаа. А бид нар танд бол бас нэг сайхан мэдээ байна. Хэрвээ та анхны цагцлсан авч чадахгүй бол бид нар 3 шигтэй giveaway хийх байгаа. За, giveaway хэрхэн яаж болох вэ гэдэг нь илэрнгүү заавар нь бол доор тайлбарсагт оруулчихна. Нэгдүгээр та манай Cryptoverse-ийн Twitter, Instagram, Facebook, YouTube-ийг лайк тавьж follow хийж subscribe хийсэн маш шаардлагатай. Хоёрдугаар нь Binance NFT-г follow хийх шаардлагатай. Дээрэс нь Google Form байгаа. Тэр Google Form-ыг бүглөөд бас Binance-ийн хэрэглэгчийн ID-г оруулах шаардлагатай. Хэрвээ Binance ID авахгүй бол манай referral link-ээр бүртгүүлээрэ учир нь таны арилжааны шимтгэлийг 20% хөтлөх аа. За, тэгээд бид нар сонирхлоо байх гэдэг үүднээс Golden Bros-ийн Fanart-ийг олон залсан баг шүү. Тэгээд та тэр NFT-г авах 3-ны нэг болохын тулд бид нар л Golden Bros-ийг дүрсэлсэн Fanart-ийг илгээгээрэй. За, баярлалаа. Баярлалаа.